Боломж ямар байгаа юм бэ? Хууль эрх зүйн орчин хангалттай юм уу? Хангалттай гэвэл бид нар бас хамтарч ажиллая. Хангалттай болгоё. Нэмж одоо бид таасан байдал одоо бид тааж үйл ажиллагаа явуулах энэ төслийг хангаж өгье. Ингээд одоо энэ Монгол банкаа дэмжиад энэ ажиллая гэдэг. Тэгтэл өнөөдөр энэ инфляц ийм өндөр байдаг. Цаашдаа ч одоо энэ дэлхийн хандлагыг харж байхад бид нар тогтоож чадахгүй юу? Ингээд л өсөөд байвал энэ засгийн газартайгаа одоо согтлцаад яваад байгаа нь зөвхөнчтэй юм уу? Энд чи одоо мөнгөнийх ханшийг л одоо хадгалах хамгаалах ёстой шүү дээ. Энэ гол үүрэг ажиллаа хийж бие дааж бас жоох ажилламаар байх юм аа. Энэ дээр ямар бодолтой байгаа? Энийг нэг хэлээд өгөх үү? Инфляц сая 4 сарын байдлаар 14.4% жилийн гарсан. За ерөнхийдөө инфляц бол нэг сард бол 15-6%тай, 2 сард ингээ 14 руу ороод ингээд ерөнхийдөө за энэ асуултсан асуултаа сонсох тийм. 4 сард бол инфляц бол ерөнхийдөө өсөлтгүйгээр ингээ докторччод ингээд энэ дээрээ ингээ зогсчод байж байгаа. За бидний хувьд бол одоо ингээд дунд хугацаанд буюу Төв банкны одоо бодлогын хүүг 9% түргэж хатууруулж байгаа. За тэгээ ингээд энэтэй холбогдуулаад эдийн засг руу одоо мөнгөний орох урсгал нилээ хагдчих гэсэн үг. За ингээд эдийн засгийн идэвхжил бол нэлээд сулрах учраас энийг дагаад дунд хугацаанд бол инфляци бол өөрө тогтурч гэнэ гэдэг үднээсээ ингээд хатууруулсан мөнгөний бодлого явж байгаа. За тэгээд бидний төсөөллөөр бол 23 оны бол эхнээс эхлээд инфляци бол одоо нэг оронтой тоо буюу одоо Монгол банкны зөвлөлтөд төвшнлөө хүрнэ гэсэн юм төсөөл тооцоол байж байгаа.